үзэгчтэй та бүхэн амралтынхаа өдрийг аялахдаа сайхан өнгөрүүлж байна уу? TV2 телевиз үзэгч та бүхний амралтыг улам хөгжилтэй, цэнгэлтэй болгохоор гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгээ хүргэдэг үлээ. Тэгэхээр үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийг мэдж байгаа. Манай нэвтрүүлэгт маш олон үзэгчд гэр бүлэрээ, найз нөхдөөр хамт олноороо оролцохыг хүсдэгээ. Маш олон захтал бидэнд ирсэн, маш олон хүсэлтүүд ирсэн байгаа. Тэгээ манай нэвтрүүлгийн өнөөдрийн дугаар тулалтахаар хоёр баг маань хүрэлцэн ирсэн байгаа. Тэгээ нэвтрүүлгийн дүрмийг би нэвтрүүлэг эхлэхээс өмнө та бүхэндээ тайлбарладаг. Манай нэвтрүүлгийн нэг удаагийн дугаард ялагч болж, шувдрагын тоглолтод бас ялагч болсон тохиолдолд 1 сая төгрөгийн шагналтай байдаг. Харин 5 удаа дараалан ялагч болж, за 5 дахь дугаарынхаа шувдрагын тоглолтод мөн ялагч болсон тохиолдолд 10 сая төгрөгийн шагнал авдаг юм. Хөгжөөнд цингээд нэвтрүүлгээ. Тэгэхээр манай нэвтрүүлэг бол дэлхийн 62 оронт, Монгол улс 63 дахь орон болсон 40 жилийн туршид үзэгчдийг байлдан дагуулж байгаа хөгжөөнд цингээд нэвтрүүлэг юм а. За ингээд шинэ дугаартаа тавтай морилно. Өнөөдөр хөрөлцөн ирсэн хоёр багтаага танилцуулъя. За ингээд эхний баг ууган цэцгийн баг. За ингээд та бүхнийг урьж байна. За маш сайн ирч хүчтэй залуухан бүсгүйчүүд хөрөлцөн ирсэн байна. Би бол нэвтрүүлэгт орохоос өмнө нэвтрүүлэгт оролцож байгаа хүмүүстэйгээ тэр болгон ярилцаад ингээд байдгүй шууд нэвтрүүлэг дээрээ танилцахад улам гоё, надад бол их сайхан сэтгэлтэй байдаг. Оролцогчд маань ч гэсэн энийг хүсдэг байх гэж бодож байна. Тэгээд ууган цэцгийн баг, ууган цэцэг багийн ахлагч. За ингээд танилцъя ууган цэцгээ. За сайн байцгаана уу? Юуны өмнө телевиз үзүүлж байгаа нийт үзэгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намаг ууган цэцэг гэдэг Эрдэнэ Ундраа зохицолбор сургуулийн Монгол хэл уран зохиолын багш. Вау! За ингээд гэр бүлээ дагуулад ирвүү, хамт олонтойгоо хүрээд ирвүү? Өөрийн мэрэгжил нэгт дүрэн бүсгүйгээ дагуулад гэр бүлийн тулаанд орохоор ирлээ. За бүгдээрээ багш нар байна тийм үү? За ингээд Наран цэцэг багш. Юуны багш вэ? Монгол. Монголсны багш. За хэд жилдээ багшлж байна? Эхний жилдээ багшлж байгаа. За 3 дахь тоглогч Лавксэр нь танилцъя. Сайн байцгаана уу? Намайг Лавксэрн гэдэг. Эрдэнэ Ундраа зохицолбор сургуульд Монгол уран зохиолын багшаар ажилладаг. Ажиллаад 4 жил болж байна. За танилцхад таатай байна. За дараагийн. Сайн байна уу? Намайг Фрүзэдэн гэдэг. Эрдэнэ Ундраа зохицолборт Монгол хэл уран зохиолын багшаар 3 дахь жилдээ ажиллаж байна. За үнэхээр залуухан хэдий завандаа сургуулаа төгсөөд хэдий завандаа 3 жил одоо 3-4 жил багшилчдаг байна гэмээр маш их шүштэй залуухан багш нар ирсэн байна. За танилцхад таатай байлаа. Баяр хүргэе. Дараагийн хүн. За намайг Ган Цэргийн Баярмаа гэдэг. Эрдэнэ Ундраа зохицолбор сургуульд Монгол хэл уран зохиолын багшаар 2 жил ажиллаж байна. За. За ингээд үнэхээр ирж хүчтэй залуухан багш нарын групп хүрэлцэн ирсэн байна. За ингээд багш нарын багийн эсрэг баяр сайхан аглагчтай баг тултахд билнэ үү? За та бүхнийг тулааны голд урьж байна. За ингээд үзэгч та бүхэн мэдж байгаа манай өмнөх дугаарт баяр сайхан аглагчтай баг ялагч болж дараагийн тоглолтод тоглох эрхээ олж авсан байгаа. За тэгэхээр яг харахгүй түрүүн бодол гэр бүлтэй ингээд тоглож исэн хүмүүстэй тоглосон бол одоо яг харахгүй бас л өөрсдөг айлхын багш нарын багтай тоглох нэ. За ингээд үзэгчдэд танилцуулна өөрсдөгөө. За би баяр сайхан Улаанбаатар их сургуулийн төвхөн нэг юм эрхлэгч. Аа. За мэдэрж байна. Улаанбаатар сургуулийн археологийн нэгний багш. Сайн байна уу? Динсмайн физик электроникийн танхимын эрхлэгч. Гал бодрах төвхөн танхимын багш. Амжилт орж байна. Түүхийн танхимын багш. Зя. За ингээд үзэгч та бүхэн анзаарсан бах. Түүхийн багш нар Монгол хэл уран зохиолын багш нарын эсрэг тулалдахаар өнөөдөр хүрэлцэн ирсэн байна. За ингээд хөгжөөнд цингэн гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийнхаа шин дугаарыг үзэгч та бүхэндээ хүргэж байна. За ингээд үзэгч та бүхэн манай нэвтрүүлгийн 1-р үед тавтай морилно. 1-р үед багийн ахлагч нарыг тулааны голд урьж байна. Я тавхан манай нэвтрүүлгийн дүрмийг мэдж байгаа. Энэ нэвтрүүлгийн дүрмийг 40 жилийн туршид дэлхийд даяар хатуу мөрддөг. Бид 100 үзэгчээс асууж хариултыг нь багцлсан асуултыг асууна. За хамгийн түрүүнд төвчлөр дээр дарсан тоглогч хариулах эрхээ олж авах юм а. Та хэр билнэ үү? За ингээ асуултаа анхааралтай сонсоорой. Эхний үед хамгийн шилдэг 6 хариултыг авах болно. За бидний хэргэлдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг хэлийг нэрлэнэ. За баяр сайхан багш. Араб. Зя. Араб. За энэ хариултыг авлаа. Харцгаая. За байна. Гэхдээ энэ бол хамгийн шилдэг хариулт биш учраас ууган цэцэг багшид хариулах эрх олдлоо. Санскрит. Санскрит. За харцгаая.
За байхгүй харамсалтай. За ингээд баяр сайхан багш багта тоглох эрхийг авчирлаа. Баяр хүргэе. Баяр хүрэхгүй мүү? Баяр хүргэж та. За, замичууд дээр жогш. Бидний хэргэлдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг хэлийг дэрлэн үү? Хятад хэл. Хятад хэл. За, энэ хариултыг авлаа. Бидний өрсөлдөөн асуусан 100 үзэгчээс хідэн үзэгч энэ хариултыг өгсөн бол харцгаая. Хамгийн шилдэг хариулт байлаа. Баяр хүргэе. Яаж юм бэ? Латин. За, энэ хариултыг авлаа. Бидний өрсөлдөөн асуусан 100 үзэгчээс энэ хариултыг өгсөн болов уу? Харцгаая. За, харамсалтай байна. Асуултаа анхааралтай сонсоорой. Гэхдээ танаа баг тоглоомыг цааш нь үргэлжлүүлнэ. Галбатар, Галбадрах. Бидний хэрэглэдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг хэлийг нэрлэн үү? Солонгос хэл юм болов. За, солонгос хэл. Харцгаая. Бидний өрсөлдөөн асуусан 100 үзэгчээс хэдэн үзэгч энэ хариултыг өгсөн бол? Байна, баяр хүргэе. За, за ингээд нэгдүгээр үед 6 шилдэг хариултыг авах болно. 3 хариулт хариулагдсан байна. За, намжилд орж бидний хэрэглэдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг ямар хэл байдаг вэ? Япон юм болов. Япон хэл. За, энэ бол хэцүү асуулт биш. А гэхдээ бид урьдчилан 100 үзэгчээс асууж хариултыг багцдаг учраас энэ бол онцгой тоглоом. За, ингээд Япон. Баяр хүргэе. Байна. За, тоглоом үргэлжилж байна. Танах нэг оноочгүй хариулт өгсөн байгаа. За, багийн ахлагч. Төвд. Төвд хэл. За, энэ хариултыг авъя. Бидний өрсөлдөөн асуусан 100 үзэгч хариулсан болов уу? Найруулгачаа. Дэлгэсэнд анхаарлаа хандуулъя. Байна. За, баяр хүргэе. Үнэхээр одоо энэ баяр сайхны багт баяр хүргэхээс арга алга те. Одоо ганцхан хариулт өглөө. Үлдлээ энэ ганц хариултыг оновчтой хэлсэн тохиолдолд нэгдүгээр үн ялагч болох боломжтой боллоо. За, ингээд мэдэд орж багшид маш хариуцлагатай үе ирж байна. Бидний хэрэглэдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг ямар хэл байдаг вэ? Франц. Франц хэл. За. За, энэ хариултыг авъя. Харцгаая. За, харамсалтай байна. За, ингээд хоёр оновчгүй хариулт өгсөн учраас танаа баг хоорондоо ярилцчихэж болно. Магадгүй бидний гуравт хариултаа оновчгүй хэлэх юм бол тоглоом нөгөө баг руу шилжих болно. За, ингээд энэ смогш. Өөрийнхөө бүнжгэрээр хариулна шүү дээ. Манагч манад хэрэглэгддэггүй те. Монгол бидний хэрэглэдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг ямар хэл байдаг вэ? Хариултууд нэлээд гарцсан байгаа. Гэхдээ 6 хариулт байгаа. За, энэ хариулах хугацаа бол хугацаатай байгаа гэдгийг анхаараарай. За, хугацаа дууссан байна. Харамсалтай байна. За, ингээд ууган цэцэг багшийн өнөөдөр ч өдөрөөс багш нараар амьсгалсан өдөр байна. За, багшаа, та нар хоорондоо ярилцсан байх гэж найдаж байна. А, багийн гишүүн болгоныг хариултыг хэлээд хамгийн оновчтой юм уу? Одоо хоорондоо ярилцаж тохирсон хариултаа багийн ахлагч хэлснээр энд одоо үе дуусар болох юм аа. Ингээ та бүхнийг хэр зэрэг амжилттай тоглохыг хэдэн секундын дараа бид харах болно. За, ингээд асуултаа дахиад тавилаа. Бидний хэрэглэдэг үсгнээс ялгаатай үсгээр бичигддэг ямар хэл байдаг вэ? Энэтхэг. Энэтхэг. Вьетнам. Вьетнам. Унгар. Унгар. Адилхан хэлж болно шүү дээ ер нь. Вьетнам. За, Вьетнам. За, ингээд энэ хариултуудаас аль нэгэн оновчтой гэснээр өөрөө хэлж болно. Эсвэл өөрийн сонгосон хариултыг хэлж болно багийн ахлагчийн хувьд. Дажгүйл хариултууд хэлэх шиг боллоо. Гэхдээ би бас мэдэхгүй байгаа. Бид урьдчилан 100 үзэгчээс асууж хариултыг авсан байгаа. 6 хариулт байгаа. За, таныг сонсөө. Энэ итгэгийг нь авч та. За, ууган цэцэг багш, багийн ахлагч маань энэ итгэх гэсэн хариултыг авлаа. Бидний өрсөлдөөн асуусан 100 үзэгчээс энэ хариултыг хэлсэн болов уу? Хэрвээ оновчтой байж чадах юм бол ууган цэцгийн баг нэгдүгээр үе ялагч болно. За, харцгаая. Маш харамсалтай ийм хариулт байсангүй. За, ингээд нэгдүгээр үе ялагч болсон баяр сайхан ахлагчтай багт баярыг хүргэе. Ангид нэг хариулт дутуу байгаа. Найруулгачаа. Тэр хариултыг нээж өгнө үү? Ангид. Яа.
Сайхан гоод 100 үзэгчээс асууж хариултын багцлагаараа манай нэвтрүүлэг онцлогтой. Асуулт бол хүнд байгаагүй байх гэж бодож байна. За ингээд багт баярыг үргэлж дахин. Йоо яагаад яагаад. Тэгээд ирэх үзэгчтэй үзэгч та бүхнийхээ амралтыг улам хөвжөлтэй болгодог. Гэр бүлийн тулаан цингэн шоу нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За ингээд 2 дугаар үедээ тавтай амралцгаана уу. 2 дахь тоглогчдыг бүгдэн мөнгөд урьж байна. Я. Я наран цэцэг, мэжид дөрж огшин эсрэг тулалдахд билнэ. Билээ. За. Асуултаа анхаартаа сонсороо. 100 үзэгчээс асууж хариултыг нь багцалсан. Асуулт маань энэ удаад 5 шилдэг хариултыг авна. За. За, нэрэнд энэ 3 үсгэл ордог ямар амтан байдаг вэ? Мэжид дөрж огшинд орчихсан. 3 үсэг ордог аа? Тий. 1, 2, 3, 4, 5. За харамсалтай байна. За дараа нь цэцэг өгш. 3 үсэг ордог. Монгол хэлний өгшөө. За. Хүүшээ. За. Хүүшээ. За. За амжилтгүй болоо. За одоо тэгээд яах юм ямар ч хариулт өгөөгүй учраас мижи дээр жоохон хариулт очиж байна. Оо. 3 үсэг ордог тий. Сандарч байна. Бити сандар тайван. Энэ бол хөгжөөн цингэнд ло. За луг сай хариулт ингэж дарж агш өглөө. Ашгүй дээ те. Их баяртай байна. За харцгаая. Ло. Бана баяр хүргэ. За ингээд танаах баг руу тоглоом явлаа. За эрхэм багш нараа асуултаа анхааралтай сонсорой. Нэрэнд энэ 3 үсэг ордог ямар амтан байдаг вэ дис мөгш? Бар. Бар. За харцгаая. Бар байна баяр хүргэе. За яхаар го энэ бол хэцүү асуулт биш. Гэхдээ тулгамддаг. Их олон үзэгчд бас тэгдэг оролцогчд маань амархан ирнэ бас яг ингээд өөр төр ихэ тулгамддаг гэд. Би тэгтээ та нарыг ингээд сандруулаагүй үсттэй. Угн тийм. Угн тийм эсвэл. Угн бол боломж их олгодог л хөтлөгч гэж одоод байгаа штэ. За. Дөрөвт тоглогч гал өдр хогш. Хүн гэж хариулж болох уу? Эсвэл хүн гэж хөө. Гэ би яаж битгэв юм таны сонголт шүү дээ. Хүнийг амтнд оруулж байгаа юм болов уу юм болов уу гэхгүй. За энэ. Хунгийн авчи. За хунгийн авъя гэж байна. За хүн. За ингэж хариулаагүй байна. За ингэ бидний өөртчлэн асуусан 100 үзэгч хариулсан байгаа. 5 шилдэг хариултыг авах гэж байгаа. Нэрэнд энэ 3 үсэг ордог ямар амтан байдаг вэ? Бах. Бах. За харъя. За ийм хариулт байхгүй. За ингээд ууган цэсгийн баг хоорондоо ярилцж агараа. За баяр сайхан багш. Имж. Кенгру. Имж. Монгол. Имж. За. Имж. Хари. За арамсалтай байна. За энэ уулна. Гайгүй амархан л асуулт байх юм. Тэгээд нэлээд бодолцгаалаа. За ингээд ууган цэсгийн баг хоорондоо ярилцаад ямар нэгэн хариултыг тохирсон байх гэж би найдаж байна. Та бүхэнд бас цаг байсан тий. За ингээд тавч тоглогчоос эхлэе. Нэрэнд энэ 3 үсэг ордог ямар амтан байдаг вэ? Бич. Бич. Хав. Хав. Ажил хариулт хийж болно шүү дээ. Бич. За наранч. Бич. За ингээд ууган цэцэг багийн ахлагч төрөө алдаа гаргасан. За одоо бас танаа дээр боломж хүрээд ирлээ тий. Тэгэхээр та боломжийг атгаарай гэж хүсэж байна. Танд амжилт хүсье. За ингээд таны хариултыг сонсъё. За бичиг авд юм уу? За бичиг авчаа л гэж. За ингээд бичиг авлаа. Харцгаая. Бич. Бан баяр үргэлээ. За. За ингээд нэг 2 дугаар үеийн ядагч болсон ууган цэцгийн багт баяр хүргэе. За ингээд үзэгч та бүхэн мэдж байгаа 2 хариулт хариулагдаагүй байгаа. Харцгаая. Нэрэнд энэ 3 үсэг ордог ямар амтан байдаг вэ? Тас. Цох. За. Асуултаа хариултад болоод хэцүү харагдахгүй байна. За ингээд 2 дугаар үеийн ядагч болсон ууган цэцэг багшийн багт баярыг хүргэе.
За ингээд үзэж та бүхэндээ TV2 телевиз Английн Fremantle Media компани оюуны албан ёсны эрхтэй гэр бүлийн тулаан Цингент шоу нэвтрүүлгийг хүргэж байгаа юм лээ. Тэгэхээр маш олон үзэгч бидэнтэй холбогдож танаа нэвтрүүлэгт орё гэсэн хүсэлтэд илэрхийлсээр байгаа. Тэгэад өнөөдөр манай багш нарын баг хоорондоо тулалдаж байгаа юм лээ. За ингээд ирхэм үзэгчтэй шоу нэвтрүүлгийнхаа 3 дахь хувь тавтай морилно. 3 дахь тоглогчдыг тогтоомын гол зурж байна. За, Динсма багш, Лавксэрм багштай. Тултахад бэлэн үү? За. За, багш нарын баг бол хоорондоо маш хүчтэй үйлсэлж байна. А, Лавксэрм багш хэд хичээлдээ ажиллаж байгаа гэдэг? Дөрөвд хичээл. Дөрөвд хичээлдээ ямар анги хичээл заадаг вэ? 6, 7, 8 дахь анги. 6, 7, 8. За, яг нөө өсвөр насны хүүхдүүд тий. Энэ насны хүүхдүүдийн онцлог ямар онцлогтой байдаг вэ? Шилжилтийн нас. Шилжилтийн яг эд шилжилтийн насн дээр яваа болохоор айгүй төргөн зантай яг өөрөө хийнэ гэснэг л одоо гэдэг. Та бол ер нь их тийм тайван намуухан багш юм шиг нэлээ хатуу бол багш биш юм шиг харагдаад байна. Харахад бол энэ хүүхдтэй яаж харьцдаг вэ? Гэтэ нэг хатуу харьцаадаг хаан бас хэцүү яг өсвөр насны хүүхдүүд яг бас хөөгдөд ихэ зан ааш сэтгэгүүд нь тохируулаад тэгээд аль болох аявэр аха бас урлах юм байна. Урлах байх уу тий. За. За ингээд тоглоомоо эхлэе. Бид урьдчлан 100 үзэгчээс асууж хариултыг багтсан байгаа. 3 дугаар үед оноо 2 дахин үржигддэг. За ингээд энэ удаад бид 5 шилдэг хариултыг авах болно. 100 үзэгчээс асууж хариултыг багтсан асуултаа би тавилаа. Анхааралтай сонсоорой. Хүмүүс ямар үед маск зүүх шаардлагатай болдог вэ? За тавсрын багш. Ханиа төрсөн үед. Ханиа төрсөн үед хүмүүс маск зүүх шаардлагатай болдог. Харцгаая. Баярлаа. За энэ бол 2 дахь хариулт байлаа. Дэнсмэн огшид хариулах боломж олдлоо. Магадгүй хамгийн шилдэг хариултыг хэлэх юм бол тоглоом танаа баг руу явна. Агарын бохирдлын үед. Аха. За утаа дуртаг агарын бохирдлын үед маск зүүх шаардлагатай болно. Харцгаая. Бана гэхдээ энэ бол дөрөвт хариулт учраас ууган цэсгийн баг руу тоглоом эргэж гээ. Баяр хүргээ. За. За дөрөвт тоглоогч. За ямар ч юм хөөхөн багш нартайгаа танилцмаар байна. За яг хэдгээр ангид хичээл заадаг уу? Яг бас айдлах 6 7 8 дунд ангийн хүүхдүүд хичээл заадаг. Бас Монголын өгш шүү, тэ? Бас Монголын өгш. Аха. За хүүхдүүд маань ерөнхийдөө бол сүүлийн үед чи их дандаа гадаад хэл рүү их төлхөө байгаа шүү дээ тий. Тэгээ танаас сургуулийн ер нь монгол хэл ямар төвшин заагдж जैन дэжгүй үсттэй. А ер нь бол дэжгүй бусад сургуулийн адил заагдж байгаа. Аа. Бүр төлөвлөгөөнийхөө дагав. Аха. Төлөвлөгөөнийхөө дагав сайн заагдж байгаа. Монгол хэл их ийм олон нэг сургуульд ийм олон багш байх уу? Манай сургууль чи нөгөө цогцлбор сургууль 3 хичээлийн байр тий. Тэгээ манай тэнхмийн үед бол 17 багштай байдаг. Тэгээ бид нар бол дунд сургуулийн багш нар. Аха. Ахлах дээр 8 багш ичлдэг. За, Эрдмийн ундраа цогцлбор сургуулийн багш нар энэ удаагийн тэмцээнд оролцож байгааг үзэгчдэд эргэн дуулахад таатай байна. За, ингээд тоглоомоо өргөжлүүлээ. Хүмүүс ямар үед маск зүүх шаардлагатай болдог вэ? Аман дээр нь юм гарсан үед. Аман дээр нь юм гарсан үед маск зүүдэг гин шүү. За, харцгаая. Баа шүү. Сони хариулт байлаа. Гэхдээ энэ бол Монгол 100 үзэгч энэ асуултанд хариулсан байгаа гэдгийг анхаараарай. За тав дахь тоглогч. Аа, гоёх гэж гангараагаар. Аа, бас маш сони сэтгчээд гангарааны маск байт юм уу? Аа, за. Хүүхдүүд айд дандаа тийм юм зүгээд. Тийм үү? За, тэгээ юу одоо сонсоогүй юм байна. Гэхдээ түрүүн би хэлсэн Монгол 100 үзэгч хариулсан байгаа. Хин багш үлээ? Баярма. Баярма огш бас монгол хүн учраас гангарах гэж маск зүүдэг гэсэн хариулт өглөө харцгаая. За гангардаг юм байна маск. За тэгтээ гангардаг байж болно. 100 үзэгч бол энд хариулаагүй байх тийм. Хүмүүс ямар үед маск зүүх шаардлагатай болдгийг. Аа, химийн ямар нэгэн хүнд нөхцөлд ажиллахтаа. Аха. За химийн ямар нэгэн хүнд нөхцөлд ажиллахтаа ажлын шаардлагаар маск зүүдэг. Харцгаая. За байхгүй байна. За ингээи 2 оновчгүй хариулт. Баяр сайхны баг хоорондоо ярилцсаж болно. Наран цэцэг огшаа. Ямар нэгэн харшил гараад эмнээс харшиж байгаа тохиолдолд маск зүүж болно. За. Харшиж байгаа тохиолдолд маск зүүж болно гэж наран цэцэг огш хариуллаа. А гэхдээ бидний өршлөө асуусан 100 үзэгчээс энэ хариултыг хэлсэн болгоо харцгаая.
байна. Хамгийн шилдэг хариулт байлаа. За ингээд эдний багт хариулах боломж харахаа олдоог байна. Цааш нь үргэлжлүүлье. Одоо манайд ганцхан хариулт үлдсэн байна. Лав өсрөн багшаа. Хүмүүс ямар үед маск зөв шаардлагатай болдог вэ? Нөгөө эмчнэр хагалгаанд орохдоо маск. За. Ажил мэргэжлийн шаардлагаар эмчнэр хагалгаанд орохдоо маск зүүдэг. За харцгаая. Бидний өршлөө асуусан 100 үзэгчээс энэ асуулт хариултанд энэ хариултыг өгсөн болов. Харцгаая. За байхгүй наа. За харамсалтай 3 оновчгүй хариулт боллоо. За ингээд баяр сайхан ахлагчтай багт тоглоомыг өргөжлүүлэх боломж ирлээ. За ингээд бүх оролцогчид нэг нэг хариулт хэлж багийн ахлагч хамгийн оновчтой хариултыг сонгосноор хэрвээ амжилттай болох юм бол 3 дахь ялагч болох боломж байна. За ингээд хариултыг сонсөө. 5 дахь тоглогчоос нар салхинаас хамгаалах. Нар салхинаас хамгаална. Хүнээс нүрээ нуух гэж төгтгий болов. Танигдахгүй тулд хүнд. Танигдахгүй тулд нүрээ нь мууж маск зүүн. За тиймээ. Гоо сайхны маск юм болов бас гэж болно шүү дээ. Аха. За тийм байж бол гоо сайхны маск гэж болно. Мижид орч. Өвдсөн үед. Өвдсөн үед энэ маск зүүдэг. За ингээд багийн ахлагчид их хүнд очиж ирд юм да бас тий. Шийдвэрлэх үед хамгийн оновчтой хариултыг л хэлэндээ баяр сайхан багшаа. За ер нь бол их хэрэгэлцэж байна. Аха. Хүнээс нуугдах байдлаар зүүж болж байна. Эсвэл маск тавих байдлаар. Тэгэхээр энэ маск зүүн гэдэг утгаар нь хэрэгэлцэж байгаа учраас тэр хүнээс нуугдах зөрүүлэлтээр одоо нүрээ халахлах зөрүүлэлтээр маск зүүдэг бол байх. За тагнуулын үед хүмүүсээс нуугдах. Тагнуулын ажиллагааны үед хүмүүсээс нуугдах одоо шаардлагын үүднээс маск зүүж болох юм гэсэн хариултыг өглөө. Бидний өршлөө асуусан 100 үзэгч ингэж хариулсан болов уу? Харцгаая. За харамсалтай байна. За ингээд хоччлоо шүү дээ. Тэг баяр хүргээд залуусан шүү дээ ахстай. За. За ингээд хамгийн сүүлийн хариултыг харъя. За анаг та бүхэн мэдж байгаа 2-оор үржигддэг 3 дугаар үед хүмүүс ямар үед маск зөв шаардлагатай болдог вэ гэсэн асуулт байлаа. Нэг хариулт дутуу байгаа. Харцгаая. Өвчнөө сэргийлэх. За энэ хариултыг уулын хэлсэн те харамсалтай байна. За ингээд 3 дахь үед ялагч болсон ууган цэгийн багт баяр хүргэе. За ингээд манай нэвтрүүлэгтэй холбогдсон үзэгч та бүхэндээ баярлалаа. Гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн 4 дахь үед тавтай морилно. За ингээд 4 дахь тоглогчийг тулааны голд урьж байна. За ингээд 4-р үед 4 шилдэг хариултыг авах болно. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багтсан асуултаа би асуулаа. Амаараа тоглодог хөгжмийн зэмсгийг нэрлэнэ үү? Бишгүүр. Бишгүүр. За бишгүүр хөгжим. Амаараа тоглодог хөгжмийн зэмсэг. За байна. Гэхдээ хамгийн шилдэг хариулт биш. Гал удрах. Лимб юм болов? Лимб. Лимб. За харцгаая. Хамгийн шилдэг хариулт байлаа. За ингээ гад алах багш. Гарь эсхийн өрж байна. За. За ингээ тоглоомыг эргүүлээд аваад ирлээ штэ. 4-р үе болвол оноо 2-оор үржигддэг. 4-р хариулт авна. За ингээ 5-р тоглогч амаараа тоглодог хөгжмийн зэмсгийг нэрлэнө. Аманхуур. Аманхуур. Харцгаая. За. 100 үзэгч ингэж хариулаагүй байна. За баяр сайхан багш. Цур. Цур өгжим. За цур гэсэн хариултыг авъя. Бидний өршлөн асуусан 100 үзэгч энэ хариултыг хэлсэн болов уу? Найруулгачаа хэрвээ байвал дэлгэсэн дөгнө. За байхгүй байна. 2 алдчихлаа. За ингээд төрөн ууган цэцэг багшийн одоо баг бол ерөнхийдөө яг өсвөр насны хүүхдүүдтэй ажилддаг. Тэгэхээр энэ шилжтийн насны хүүхдүүдтэй маш өөртөнд онцлог одоо шинж тэмдэгтэй учраас шилжлийн насны байдаг учраас их одоо янз бүрийн юугаар харьцаж ажилладаг гэж байна шүү дээ тий. Тэгэхээр та бүхэн бодвол их сургуулийн багш нар тий. Тэгэхээр ялгаатай тал юу аах вэ? Их сургуулийн багш нар бол
ер нь насан турш хүмүүстэй ажиллаж байгаа гэж ойлгож болно. Одоо 18-аас тийш насныхантай ажиллаж байна. Ер нь бол одоо сурхаар гөрлө эзэмшчихсэн. Яг одоо өөрсдөө дур сонирхлоор одоо мэрэгчлээ сонгоод ороод ирсэн хүмүүстэй ажиллана гэдэг бол 10 гөрлийн хувьд өөр. Тэгээд өөрсдөө одоо сурч байгаа мэрэгчлээ дуртай сонирхолтой байгаа учраас одоо харьцахад арай илүү амар. Арай хариуцлагатай гэж тий. За онцлог бахан. За ингээд мижи дээр зогш хариулна. Амаара тоглодог ямар хөшмөн зэмсэг байдаг вэ? Бүрээ. Бүрээ. За ингээд бидний өршлөн асуусан 100 үзэгч бүрээ гэсэн хариултыг хэлсэн болов уу? Харцгаая. Бүрээ. Баяр үргэ байна. За ингээд ганцхан хариулт үлдлээ. Та бүхэн мэдж байгаа 4-р үед оно 2-оор үржигдэнэ. Дэнс мөгша амаара тоглодог ямар хөшмөн зэмсэг байдаг вэ? Лим хэлчихсэн баа тий. Багийн ахлагч руу бүлтгнээд байхгүй өөрөө хариулнаа. Амаара тоглодог ямар хөгжмийн хөл бүрийн зэмсэг байдаг вэ? Амаара тоглодог. За, хугацаа явж байгаа шүү. За, харамсалтай байна. Дохио дуугарсны дараа хэллээ. За, ингээд тоглоом ууган цэцэг багшийн баг руу эргэлээ штэ. Ингээд хоронд ярилцаж амжсан уу? Ингээд өдөрөд ингээд зогтлоод ингээд ингээд яг тэгэл над руу хараа бүгд ингээд бүлтгэнэ л ах. Хоронд ярьсан биз дээ. За. За ингээд тавс тоглогчаас эхлэе. Амаара тоглодог ямар хөшмийн зэмсэг байдаг вэ? Хулсан хөгжим. Хулсан хөгжим. За адилхан хөгжим. Хулсан хөгжим. Нэг аюу. Ингээд нэг утсаар нэг ингээд тоглоод байдаг шүү дээ. Утсан хөгжим гэж нэрээ сайн мэдэхгүй наа. Яг ингээд нүдэн төл дөр зург нь харагдаад байна. Нүдэн харагдаад байна. Кинон дээр харагдаад. Утсан хөгжим. Кинон харагдаад байгаа мó. За, наран цэцэг. Холсон хөгжим. Холсон хөгжим үү? Тэ шийдсэн үү? За, ууган цэцэг өгчлээ да. Хариултаа хэлэн дээ. Нэг татаад идэх хөгжим чи. Хэлээ. Ингээд хэлэхгүй шнээ. Ингээддэг. Амаара. Тий, ингээд. Амаара үлээдэг байж болно шүү дээ. За хариултаа хэлээрэй. Амаара. Амаара үлээдэг. За тэрийг ингээд тань өөр юм бодлоо. За энэ ч ингээд чи ингээд бүх юм энэ рүүгээ явчихдаг ах. Өөр хөгжим баг шүү дээ. Нэг хоёр. Татлах зүйл хэрэг гэдэг тэрийг. За. За харамстай байна. Хугацаанд хариулж амжсан. За ингээд 4-р үед баярлахаа хэрэгтэй баг ядд байгууллаа. За харж байгаа та бүхэн оноо. Йоо, явж үзээ, явж. Хамаг оноо авцсан шүү дээ. За ингээ 225 оноотой оллоо. Баяр хүргэе. За ингээ нэг хариулт хариулагдаагүй байгаа. Асуулт амаара тоглодог хөгжмийн ямар зэмсэг байдаг вэ гэсэн асуулт байлаа. Харцгаая. Лимб бүрээ бишгүүр. Саксофон. За, саксофон гэсэн хариулт байлаа. За ингээ баяр хүргэе. За ингэж ирэх юм үзэгчтэй. Үзэгч та бүхнийхээ амралтыг улам хөвгөлтэй олгодог TV2 телевизийн гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлэг үргэлжилж байна. Тэгэхээр энэ удаагийн дугаард гэр бүл гэдэг бол гэр бүл за хамт олонник мөн хамт олон болол я харахгүй бас нэгэн гэр бүл цолыг бүрдүүлж байдаг. Найс нөхдүүд ч гэсэн бас гэр бүлсэд байдаг. Тийм учраас манай нэвтрүүлэгт хамт олноороо гэр бүлэрээ найс нөхдөөрөө маш олон үзэгчд оролцохыг одоо санал хүсэлтэд ирүүлдэг байгаа. За тэгээ өнөөдөр бол Эрдмийн ундраа цогцлбрийн багш ууган цэцэг ахлагчтай багш нар замун Улаанбаатар их сургуулийн түүхийн одоо тэнхмийн баяр сайхан ахлагчтай багуд тоглож байгаа байлээ. За ингээд нэвтрүүлгийнхаа 5-р үед тавтаа морилно. 5-р тоглогчдыг тоглоом мянгад дурж байна. За ингээд 5-р үе бол хамгийн шийдвэрлэх үе. Энэ үед ялалт байгуулах юм бол шувтрагийн тоглолтод оролцож 1 сая төгрөгийн төлөө тоглодөг юм а. За ингээд 5-р үед оноо 3-аар үржигдэн 100 үзэгчээс асууж хариултыг нь багцсан асуултандаа 4 шилдэг хариултыг авах болно. За. За ингээд асуултаа анхааралтай сонсорой. Хүмүүс төрөвчөндөө мөнгнөөсөө юу авч явдаг вэ? За баяр магш. Иргэний үнэлэх. Иргэний үнэлэхээ авч явдаг. Сайн хариултыг авъя. Харцгаая. Иргэний үнэлэх. За, энэ хариулт байна. Бичиг баримт иргэний үнэлэх гэхтээ шилдэг хариулт биш учраас намжилдарч өгш. Зураг, гэр бүлийн зураг. Төрөвчөндөө яа? За.
Төр өвчнөдөө гэр бүлийнхэн зургийг авч явдаг. Харцгаая. Баяр үргээ хамгийн шидэг хариултаа. За ингээд тав дом баяр сайхан ахтагчтай баг руу иргэсэн шүү. За. Төр өвчнөдөө юу авч явдаг юм? Банкны карт. Банкны карт. За хэдэн карттай аа? За нэг ердөө карт, мөнгөн карт, төрөл карт байдаг шүү дээ. 2-3 карт. 2-3 банкнаас юм уу тийм ээ. Тэгээд төрөл. 2-3 банкны карт гэвэл төр өвчнөдөө бол үлгэ аваа явчихна гэж байна шүү. За харцгаа карт. Байдгүй яах вэ? Баяр хүргэе. За ингээд тоглоомыг бол маш хурдлуулж байна да. За ингээд хоёр дахь тоглогч хариулна. Хүмүүс төрөвчөндөө мөнгөнөөс өөр юу авч явдаг вэ? Нэрийн ууц. Нэрийн ууц. За харцгаая. За байхгүй байна. Тоглоом өргөлжилж байна. Динс мөгшөө. Бэлэн мөнгө. Мөнгө. За бэлэн мөнгө. За хариулцсан. Харцгаая. За хариулт ингэж хариулаагүй байна. Асуултаа сайн бодож хариулаарай. Гал тодорхойшоо. Хүмүүс төрөвчөндөө мөнгнөөс өөр юу авч явдаг вэ? Шашны холбогдолтой мөнгө өсгөж үржүүлэх тиймэрхүү юмуд авч явдаг юм болоо. Шашны холбогдолтой мөнгө өсгөж үржүүлэх. За хэрэгсэл байж болно тий янз бүр. Юу ч байж болно. За хэмшүүгийн зоос ч юм уу. За харцгаая. За арамстай байна. За ингэж ууган цэцгийн баг магадгүй 5 дугаар үеийн ялагч болж шувтргын тоглолтод орох эрхтэй ч байж болох юм. Гэхдээ энэ та бүхнээс шалтгаална. Хэдхэн ормын дараа би тарах болно. За ингээ асуултаа би дахиад тавилаа. Хүмүүс төрөвчөндөө мөнгнөөс өөр юу авч явдаг вэ? Уншлахтай зүйл. Уншлахтай зүйл. Өөр улсын мөнгөнд тэмдэгт. Өөр улсын мөнгөнд тэмдэгт. Тавсрын аа нөгөө утасны дугаар семний өөр. А? Семний нөгөө өөр байдаг шүү дээ. Тэрийг хэлээ. За, семний өөр. За, наран цэцэг. Зоос. Зоос. Төмөр зоос. Төмөр зоос. За. Чиний төрөшөнд одоо байна уу? Авч явдаг өөрөө? Авч явдаг. Ер нь бол энэ сайн энд гурван хариулт гарсан багш. Зураг, бичиг баримт, карт гэх энэс өөр авч явдаг юм бол чиний төрөшөнд бол зоос ус байх нь байна тий. За. За ингээд Монгол зөө үзэгч энэ асуултанд хариулсан байгаа гэдэг анхаараарай. Ууган цэцэгшээ хамгийн шийдвэрлэх тоглолтын шийдвэрлэх хариултыг хэлэх хариуцлагатай үе тан дээр ирлээ. Харцгаая. Зураг бичигэрэн карт тийм ээ. Мөнгнөөс өөр гэсэн тийм үү? Тий, мөнгнөөс өөр. За дэр. Жолоод юу нүглэх. За. Ханда ярьчих амжаагүй юу? Амжаагүй. За тэгээд хариултаа хэлэн дээ. Жолооны машины үнэмлэх юм болоо. За. За жолооны үнэмлэх гэсэн хариултыг авъя. Одоо шүшшшш амдаа хэлгээ байли. Одоо ингээд зогсоо хариултыг те. За жолооны үнэмлэх. Ууган цэцэг өгш ингэж хариуллаа. Харцгаая. За арамстай байна. За ингээд баяр сайхан ахлагчтай баг ядал байгуулсан. За ингээд азыг алгандаа юу азыг алгандаа багтаж чадсангүй та бүхэн харж байгаа ах 5 дугаар үеийн дараа оноо 456 ууган цэцэг багших 218. За ингээд ядалт байгуулж шувдрагын тоглолтод орох эрхээ авсан баяр сайхан ахлагчтай багт баярыг хүргэе. За ингээд дөрөв дэх хариултыг харцгаая. Нэг хариулт байж л таараа 100 үзэгчээс асууж хариултыг багтсан байгаа. Дурсгалтай зөвлөдөө авч явдаг байх нэ. За ингээд манай нэвтрүүлэгт хүрэлцэн ирж манай үзэгчлээ хөтлөгч надтай нөгөө өрсөлдөгч багтайгаа сайхан цаг үеийг өнгөрөөсөн та бүхэнд баярлалаа. Та бүхний сургам хүмүүжүүлэх их үсэд тань амжилт хүсье. За баярлалаа. За баяртай харамстай байна. Эрхэм үзэгчдээ TV2 телевизээс үзэж та бүхнийхээ амралтын өдөрт зориулсан бэлтгэдэг. Гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн 5 дугаар үе ийхүү өндөрлөж шувдрагын тоглолт эхлэх гэж байна. За ингээд шувдрагын тоглолтод ирэхэд олж авсан баяр сайхан ахлагчтай багт баярыг хүргэе.
та бүхэн мэдж байгаа шуудрагийн тоглолтын дүрмээр бол хоёр ахат самбатай тоглох шуудрагийн тоглолтод оролцох хэрэгтэй болдог. За ингээд хоёр тоглогчоо сонгосноо. Сонгосон. Багараа ярилцаад мэжүдэр жогш, намжилдэр жогшэрийг оролцуулъя гэж багараа ярилцсан. За ингээд мэжүдэр жогш, намжилдэр багш нар тоглохоор боллоо. За ингээд эхний тоглогчийг тулааны гол өрж байна. За ингээд ирэх юм үзэгчтэй гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн шувдрагын тоглолт эхэлж байна. Ингээд шувдрагын тоглолтод тоглох эрхээ олж авсан баяр сайхан агтагчтай багт баярыг хүргэе. За ингээд та бүхэн манай нэвтрүүлгийн дүрмийг мэдж байгаа. Хоёр тоглогч шувдрагын тоглолтод тоглоно. Эхний тоглогчийг тулааны гол дөрийн хоёр дахь тоглогч тайсны арт чихв зүгэд бидний хүлээж байна уу. За намжилт дөрж огш хоёр дахь тоглогчаа шалгарсан байна. Мижи дөрж огштай тоглоомыг эхлүүлье. Шүд хэрэглэлгүй идэж болох зүйлийг нэрлэнэ үү? Шүд хэрэглэлгүй идэж болох зүйл ээ. Аа. Хормын ясны үе ямар зан үйл хийдэг вэ? Бүгд хэлж байгаа. Нэрэ хүүхэд хэрэглэх шаардлагатай зүйлийг нэрлэнэ үү? Памперс. Хүмүүс мөнгө хаана нуудаг вэ? Төрөвчөнд. Хүмүүс ямар үед ханцуугаар шамладаг вэ? За. Эхүүт. Эхүүт. Яс. Толгомч. Толгомцсон аа жоохон сандарчлаа тий. Уулнаа асуултад явар хэлсэн. Гайгүй байна. Гайгүй байсан уу тий. Тэгээд хитэ асуултанд хариулсан одоо хоёр тун удахгүй шалгах болно. Гэхдээ жоохон жоохон сандрал байлаа. Гэхдээ бас хариултыг өгсөн байгаа. За ингээд хоёлаа хариултаа шалгая. За. За ингээд 100 үзэгчээс асууж хариултыг нь багцалсан 5 асуултыг би асуусан байгаа. За ингээд таны хариултыг шалгацгаая. Шүд хэрэглэлгүй идэж болох зүйлийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та харцгай 100 үзэгчээс хариулсан хариултыг хэлж чадсан болов та хариулаагүй. Хормын ёслын үеэр ямар зан үйл хийдэг вэ гэж би танаас асуухад та бүгд солилцдаг гэж хариулсан. Бидний өршлөө асуусан 100 үзэгчээс хэдэн үзэгч хариулсан бол 37 үзэгч. Баяр хүргэе. Нэра хүүхэд хэрэглэх шаардлагатай зүйлийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та жив гэж хариулсан. Бидний өршлөө асуусан 100 үзэгчээс хэдэн үзэгч ингэж хариулсан бол 33 үзэгч. Хоёр асуултын дараа 70 оноо цуглуулсан байна. Муугүй шүү. За дөрөвт асуулт хүмүүс мөнгө хаана нуудаг вэ гэж би танаас асуухад та дөрөвчөндөө нуудаг аа гэж хариулсан. Хайцгаая. Хоёр үзэгч дөрөвчөндөө нуудсан байна. За ингээд 72 оноо цуглуулсан байна. Тав дахь хариулт хүмүүс ямар үед ханцуугаар шамладаг вэ гэж асуухад та хариулт амжаагүй. За ингээд 5 асуултны дараа та 72 оноо цуглуулсан байна. Баяр хүргэе танд. Мөнгө шүү. За ингээд 2 дахь тоглогчийг та барьэдсэн үү? 2 дахь тоглогчийг тулааны гол дөрж байна. За. За ингээд 2 дахь тоглогч бид хоёрт энэ удаад 25 секундны хугацаа байгаа. 1 дахь тоглогч 5 асуултандаа хариулж тодорхой оноо цуглуулсан байгаа. Хэрвээ эхний тоглогчийн хариулсан хариулт давхацсан тохиолдолд энэ дохиог сонсно өөр хариулт хэлээрэ. За ингээд эхлэх үү? За. За билнэ үү? За бити сандраарэ. Маш амархан хариулт асуулт байгаа. Шүд хэрэглэлгүй идэж болох зүйлийг нэрлэнэ үү? Да. Хормын ёсны үеэр ямар зан үйл хийдэг вэ? Гэрлэх. Нэрэ хүүхэд хэрэглэх ямар шаардлагатай зүйл байдаг вэ? Өгч. Хүмүүс мөнгө хаана нуудаг вэ? Сефэнд, дансанд. Хүмүүс ямар үед ханцуугаар шамладаг вэ? Ажил хийх үед. Зя. Зя, дайжгүй хариултнуудыг өглөө. За, хоёул ээшээ харъя. За, намжилт орж багш, хоёр дахь тоглогчаар шалгаарч 25 секундны хугацаанд хариултуудыг өгсөн байгаа. За, ингээд хариултаа харцгаая. За ингээд та харж байгаа бах эхний тоглогч 5 асуултанд хариулж 72 оноо цуглуулсан байгаа. За шүд хэрэглэлгүй идэж болох зүйлийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та
ундаа гэж хариулсан хідэн үзэгч ингэж хариулсан бол харамсалтай шүд хэрэглэлгүй идэж болдог зүйл гэж хариулсан асуусан байна. Хурми ёслын үеэр ямар зан үйл хийдэг вэ гэж би танаас асуухад та гэрлэх гэж хариулсан. Бидний уурчлан асуусан 100 үзэгчээс хідэн үзэгч ингэж хариулсан бол хариулаагүй байна. Нэрээ хүүхэд хэрэглэх шаардлагатай зүйлийг нэрлэнэ үү гэж би танаас асуухад та үгэж гэж хариулсан. Харцгаая. 22 үзэгч ингэж хариулсан байна. Баяр хүргэе. За ингээд хоёр хариулт үлдсэн байна. Шувтргын тоглолтод 1 сая төгрөгийн эзэн болохын тулд 200 буюу түүнээс дээш оноо цуглуулсан байх хэрэгтэй. Одоогоор танаа баг 94 оноо цуглуулсан байна. Хоёр асуулт үлдсэн байгаа. Дөрөв дэх асуулт: хүмүүс мөнгө хаа нуудаг вэ гэж би танаас асуухад та сейф гэж хариулсан. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол 28 үзэгч хариулсан байна. Баяр хүргэе. Хүмүүс ямар үед ханцуугаар шамладаг вэ гэж асуухад та ажил хийхдээ гэж хариулсан байна. Хэдэн үзэгч ингэж хариулсан бол 18 үзэгч ингэж хариулсан байна. Ингээд 140 оноо цуглуулсан байна. Баяр хүргэе. За ингээд үзэгчтэй хамгийн шилдэг хариултуудыг уншиж сонирхуулъя. Шүд хэрэглэлгүй идэж болдог зүйл бол хамгийн шилдэг хариултанд каш гэсэн хариулт байлаа. Хурми ёслын үеэр ямар зан үйл хийдэг вэ гэсэн асуултанд бүгж солилцох гэсэн хариулт хамгийн шилдэг хариулт байлаа. Нэрээ хүүхэд хэрэглэх шаардлагатай зүйлийг нэрлэнэ үү гэсэн асуултанд живх гэсэн хариулт хамгийн шилдэг хариулт. Мөнгө хаа нуудаг вэ гэсэн асуултанд сейв гэсэн хариулт байлаа. Хүмүүс ямар үед ханцуугаар шамладаг вэ гэсэн асуултны хамгийн шилдэг хариулт бол гараа угаахтаа гэсэн хариулт байлаа. За ингээд баяр сайхан ахлагчтай баг 140 оноо цуглуулсан байна. Та бүхнийг тоглоомын голд өрж байна. За ингээд эрхэм үзэгчтэй үзэгч та бүхнийхээ амралтыг улам хөгжилтэй цэнгэлтэй болгохоор TV2 телевизээс үзэгч та бүхэндээ хүргэдэг гэр бүлийн тулаан шоу нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар үгээр өндөрлөж байна. За ингээд Улаанбаатар их сургуулийн түүхийн тэмцээний багш нар манай нэвтрүүлэг төрөлцөн ирж оролцлоо. Хоёр удаагийн дугаарт ялалт байгуулсан. Харин шотрогийн тоглолтод тодорхой оноогоо авч чадсангүй. Гэхдээ танаа бас 3 дахь удаа тоглох боломж байна. Ингээд хүрсэн та бүхэндээ баярлалаа. Дараагийн тоглолтод тань амжилт хүсье. За мөн анхаарал үзсэн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн нэвтрүүлэг хүртэл баяртай үзэгчтэй.